амар их удаан ажил хандсан байхгүй юу? Тэгээд хэлээ. Юу? Юу хийх вэ? Амчаа дөнгөс үү? Байж байгаа нэг гэдэг чинь. За бидний ингээд гот улаан гом явж байна аа. Нэг амар том даваа гар даа. Бүрэг нуур яг урд доор. Ийм гой байралтай газар байна. Ингээд дуусын хил энэ зэн бид аа. Амар өндөр таа бай да. Жохон цайтай байваа. Нимба жохон цайтай. Тэр дээр даваад дараа засамж руу орох хаа. Амар таа. Омнороор авсан юм шиг гэдэг ч юу байна.
Сак. Нэмцэг